Газар шорооны ажлыг аюулгүй явуулахын тулд бүх ажлуудын хувьд дараах зүйлсийг анхаарах ёстой. Ажил хийхээс өмнө ажлын талбайг шалгана. Сул хад чулуу, унсан чулуу, ан цав байгаа эсэх, усны агууламж, булгын усны төлөв байдал зэргийг шалгана. Мөн хийн хоолой ба цахилгаан утасны кабель зэрэг булсан зүйл байгаа эсэхийг бас шалгана. Унах магадлалтай хилтерхийг аваад тогтоогч хана ба тулгуурын системийг байрлуулна. Борооны ус болон гүний ус нуралт үүсгэх учраас ажлын талбайгаас зайлуулна. Дэсэлгээ хийх маягаар ухаж болохгүй. Жолооч нь байхгүй машин механизмын ойролцоо ажиллаж болохгүй. Машин механизмтай ойр ажиллах үед заавал жолооч байх үед ажиллаарай. Жолооч нь байхгүй машин механизмын ойролцоо ажиллаж болохгүй. Машин механизмтай ойр ажиллах үед жолоочийг заавал томилоорой. Барилгын машин механизмын ард нэвтэрч болохгүй. Энд таниас асуулт асууя. Дараах ажилтны ажлын хувцсанд аюулгүй байдлыг хангаагүй зүйл байгаа. Тэр нь юу вэ? Альчуур хүзүүндээ зүүж болохгүй. Альчуур гих мэт механизм татагдах эрсдэлтэй зүйлсийг хүзүү нуруундаа зүйхгүйгээр элдв зүйлс татагдахгүй байх ажлын хувцсыг сонгоно. Хөрс нурах аюултай учраас налуу ирмэг дээр хүнд зүйл тавьж болохгүй. Налуугийн орой болон мөрөн дээр хаалт тавьж унахаас сэргийлнэ. Налуу газар ажиллаж байхдаа хүн унахаас хамгаалах системийг заавал хэрэглэнэ. Газарт суулт өгсөн юм уу? Хөрсний гулсалт байж болзошгүй газруудаас хол байхыг хичээх хэрэгтэй. Шахуурга юм уу хоолойноос хэвийн бус дуу чимээ гарч байвал түүнд ойртохгүйгээр ажиллагааг хариуцсан удирдгчид мэдэгдэх хэрэгтэй. Хөлөгч машин зэрэг иргэдэг механизмын ойролцоо оролцолтоос болгоомжтой байх шаардлагатай. Хүчтгсэн гар арматур дээгүүр алхахтаа бүдрэх, унах, хувцас оролцолтоос болгоомжлох хэрэгтэй. Бетон зүтгэх үргүүрээс унахаас болгоомжлох шаардлагатай. 2 метр юм уу түүнээс өндөр газарт унахаас хамгаалах системийг заавал хэрэглэнэ. Бэлэн холсон бетон зурмаг цацарч, арсанд наалдаж нүдэнд оруулахгүй тулд нүдний шил болон бэйли зэрэг хамгаалтын хэрэгслийг хэрэглэнэ. Бетон зуурмагчийн дөрүүлэгчийн хувьд заавал тусгай сургалтанд хамрагдана. Дараах ажлыг гүйцэтгэх тохиолдолд зөвшөөрөгдсөн мэрэгчлэл бүхий ажиллагаа хариуцсан дарга байх шаардлагатай. Дараах ажил болон жолоодлого ажиллагаа гүйцэтгэхийн тулд аюулгүй байдал, эрүүл мэндийн тухай хууль тогтоомж заасан сургалт боловсролд хамрагдах шаардлагатай.